Одоо энд 21 аймаг 9 дүүргийн 160 орчим залуучууд цугласан байгаа. Гэхдээ энэ нэг удаа жилд нэг удаа ингээд зохион байгуулалтад байхгүй. Дэлхийн нийтэд ямар ч хандлага байна, дэлхийн нийтэд залуучуудын бодлого ямар байна гэдэг энэ одоо мэдээллүүдийн манай бодлогын газар маань бол одоо цаг тутам залуучуудаа арга зүй болоод одоо сургалтын модулаар хангаад ингээд явна. Төслийн хөгжлийн газар бол энэ жилээс эхлээд яг энд нийгмийн бүлгүүд рүү хандсан хэрэгцээнд цолгорсон суурь судалгаа хийж байгаа. Хөгжлийн үйлчлэгээ ингээд тодорхой болгоод ирэхээр манай залуучдын хөгжлийн төвүүдийн маань болоод бусад одоо гэрлийн хөгжлийг дэмжих төвүүд ч гэсэн одоо аймагуд дээр байгуулагдаж байгаа. Тэгэхээр энэ чиглэл үйлчлэгээр дамжуулж бид нар одоо ард эрэгтэй тэр тусмаа зорилт бүлгийнхаа хүмүүстэй хэрхэн үйлчлэг үзүүлэх вэ гэсэн одоо бодлогын шин чанартай ажлуудыг нэлээ эхлүүлсэн байна. Юу төрөнд бол залуучдынхаа хөгжлийг одоо яаж одоо ая тогтоо зөв явуулах уу гэдэг үүднээс аймаг орон нутгийн хэмжээнд орон нутгийн одоо хөгжлийн сангаар залуучууд хөгжлийн төвийг одоо тухайн үеийн 450 орчим сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар бид одоо уг төвийг байгуулсан. Энэ төвөр маань залуучууд өөрсдөө хэрэгэлттэй одоо хэрэгцээтэй байгаа сургалт хөтөлбөрүүдэд хамрагдан за мөн дээр нь одоо сурсан мэдсэн зүйлээ бурцтай хуваалцах одоо энэ ажлуудыг энэ залуучууд хөгжлийн төвд маань ирсэн одоо Дархуул аймгийн нийт хүн амын маань 30%-ийг эзэлж байгаа залуучууд маань энэ төвөөр үйлчлүүлэх одоо бүрэн боломжтой. Бүтэлгүй боломжтой байх гэдэг бид нар битгэх байх чинь. Цаана болгодог. За баяр маягийн үеэр бол арай өнгөтөл байна. Тэд нар бол дөрөн жилээр төлөхгүй шүү дээ. Өн буцаж ирнэ дээ. Тусан цаг үзсэн. Бүгд гарч ирнэ. Яг үнэ тийм шүү дээ. Тэг нэгэ баяр насан туршид сэтгэл хангалуун байна. Цол боломж. Энэ болны юу өөр өөр юм чиглэлээ нэг цаг болохгүй. Тэгэхээр бид нар тэр талаасаа энэ За Монгол Улсын Засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газрын захиалгаар 21 аймаг нийслэлийн дүүргүүдийн залуучуудын хөгжлийг хариуцаж ажилладаг, залуучуудад хөгжих гарцын залж чиглүүлдэг ийм мэрэгчлэнүүдтэй, ийм мэрэгжлийн багийнхантай ажиллаж байна. Энэ хугацаанд яг насан төрсөн хүмүүс, насан төрсөн одоо залуучуудад сургалт хөгжлийн үйл ажиллагааг хийнэ гэдэг ямар утгачтай юм одоо ямар чиглэлтэй ямар арга барилыг хэрэглэх юм өнөөдөр ямар одоо чиг хандлагууд явж гинэ гэдэг талаасаа ярилцсан ийм сургалт боллоо. Үр дүн нь бол энэ залуучууд өөрсдөө ажил дээр хэрэгжүүлэх л байгаа. Ялангуяа залуучдын оролцоог нэмэгдүүлэх залуучдын санаачлалыг хөгжлийн бодлогыг яаж хэрэгжүүлэх талаас мэдээллийг ялангуяа усын ас хязгаар байгаа залуучууд маань үр дүнтэй сургалт болж байна. Манай Ус аймгийн хувьд бол залуучдын хөгжлийн төв 13 оноос хэрэгжээд 18 оноос залуучдын хуулийг хэрэгжснээр залуучдын бодлого дээрээс нь Ус аймгийн залуучдын хөгжлийн дэд хөтөлбөрийг батлуулсан байгаа. Ингээд бид нэр бас цаашдаа бас усын залуучдын төлөө бас хийх ажлын бодлогыг баримт бичгүүдийг батлуулж чадсан. Анх яг төв байгуулахтууд бол магадгүй залуучдын оролцоо бол 10% эхэлжсэн гэж хэлж болохоор юм байсан. Залуучд маань нийгмийн итгэх оролцоо айгүй сул ярахаас цаашгүй те аливаа зүйл оролцдоггүй тийм байсан. За тэгээд одоо залуучдын хөгжлийн төлөө тодорхой хэмжээний үе шаттайгаар арга хэмжээнүүд зохион байгуулсныхаа үр дүнд бид бүхэн бас залуучдынхаа саналыг тусгасан хөтөлбөрөөр орон нутгийн удирдлагууд орон нутгийн иргэдийн төлөөчдөд хурлаар батлуулаад одоо орон нутгийн төсвөөс гэхэд залуучдынхаа хөгжил оролцоог дэмжих чиглэлийн тодорхой санхүүжилтүүдийг шийдвэрлээд ингэж ажиллаж байгаа. Лон хүмүүс лимчин бие минээс суралцах харах зүйлүү зөндөөх байгаа. Бид нарын яг нэг хийж хэрэгжүүлэх үйл ажиллагаанууд маань яг нэг чиглэлээр ухраас энэ бол туршлага хурваацах тал дээр айгүй өндөр гэж харж байгаа. Гадуурчууд ямар туршлагаар ямар